За сайн байцгаана уу? Сэтгэл эдгэрлийн сонсогч нар минь одоо намайг дагадаг, мэддэг бүх хүмүүс чинээр танилцж байгаа. Та нарт бүгдээрэнд нь баярын мэнд хүргэе. Яагаад гэвэл өнөөдөр Гоодлын төрс өдөр болж байгаа. Тэгэхээр энэ өдөр бид нар Гоодл подкастынхаа эхний дугаарыг та бүхэнд хүргэж байна. За тэгээд би эхнийхээ зочноор 2018 оноос тий намайг дагаж байгаа. Миний бүх лекцүүдийн сонсогч, миний бүх сургалтуудын давтан уралцагч, за сүүлийн үеийн инж гинж очрын борон туслах багшаар ажиллаж байгаа Батуингаа уурлаа. Тэгээд ер нь миний бодлоор бид тээр ганцхан энэ удаач ус нэлээд хитэн дугаар дээр ярилцах байхаа гэж бодчихъя. За тэгээд өнөөдрийн сэдв бол хамгийн ихний дугаар хамгийн их хүмүүсийн асуудаг зүйл байгаа тий. Ерөөсөө энэ сургалтуудын дараа асуудаг, сургалтуудаас өмнө асуудаг, урд нь намайг лекц хийх болгонд хүмүүс асуудаг байсан. За бүр энэ намайг сэтгэл зүйч болохоос өмнө ч гэсэн урлаг судлаачийн хуваар би урлагийн хичээлүүд хийж байхад гол сэтгүүлийг эрхлэн гаргаж байхад ч гэсэн хүмүүсийн маш их сонирхдаг асуудаг ийм сэдв байгаа тий. Удны хараалттай сэдв. За тэгэхээр энэтэй холбоотойгоор хүмүүсээс ирдэг асуудлуудыг Батуинг маань ингээд багцлаад нэг хэдэн асуулт бэлдсэн байгаа гэсэн. За тэрнээс гадна Батуинг багш маань бас өөрийнхөө амьд түүх жишээн дээр тулгуурлаад одоо ийм сонирхолтой ярилцлага өрнүүлэх байхаа гэж бодож байна. За баярлалаа багштай. За тэгээ хэдүүлээ өнөөдөр болохоор нөгөө удны хараал гээд ер нь ингээд айгүй их сонсогддог энэ тэнд тийм ингээл юм болох ойлгонгоо за энэ яг манай удмынхын юм аа гэд би бол одоо өөрөө хувийн жишээн дээрээ ч гэсэн одоо сургалтаас хамаарахгүйгээр бол бүр хаасайгүй сонсдог одоо нэг үг байгаад байгаа. Өмнө багшны хэлнээр би бас нэлээд хэдэн баг бүх тренингэд нь орсон байна. Тэгээ сүүлийн хоёр дээр туслах багшаар орсон. Тэгж яхад бол ингээд айгүй олон тийм удмын хараалтай альбатай жишээ байна. За жишээлх юм бол над дээр за нэг аура засал гэлээдэг эсвэл нөө үздэг хардаг хүн дээр очихоор л за хараалч гэхэд тийш ээжийн талын одоо удмын ярил таавын талаас байхгүй ч гэдэг юм уу нэг тийм хилдэг. Тэгээ би тийм бас нэг сайн ойлгодгүй. За одоо хоёр талаасаа яга байдг юм бол та ягаал нэг нь байд юм бол та гэд. Тэгээд явжгаад сүүл нь очрын баронд суусны дараа энийг үзүүлсэн чинь айгуу сонь. За одоо ингээд аав ээжийн талаасаа хоёр талаасаа ярилтэй айгуу сонь бараг л ийм хүн айгуу цөөхөн байх насар их ярилтэй байна гэд. Тэгсэндээ би бүр айгуу гайхаад тэгээ магадгүй би нөгөө нэг ингээд очрын бороогоор ингээд автагаа эвлэрэх замаараа одоо тэр нөгөө удмынхаа ярилтыг ч юм уу те авсан байх. Одоо тэгээд өмнө ярилгүй байсан гэхээр бараг хараал байсан гэсэн үг болчих гээд байгаа байхгүй юу те байхгүй байсан гэд. Одоо би бол өөрөө тэгж мэдэрч исэн. А тэрнээс гадна багшаасаа бас нэг одоо бас хүмүүстэй зориулаад асуулт нэг байна. Тэгэд энэ удмын хараал гэдэг байгаа зүйл инж гинж очрын бороо гэд энэ цахим сургалтуудаар ерөнхийдөө засардгүй. Одоо надаас өөр танд одоо хэлэхэр бодож жишээ байгаа юу? За ер нь бол яг үгүй энэ удмын хараал гэдгийг одоо янз бүрийн хэлбэрээр тодорхойлж байна тийм тэр мэрэгэн түргэн хүмүүс бо удхан байна уу за тэр хувилгаад одоо өөр юу гэдэг нь тийм аура оншилгоо зурхайж гэмтэн хүмүүс одоо яг өөр өөрснийхөө арга барилаар тодорхойлдог тэрийгэ янз бүрээр илэрхийлдэг оншилдог боловч энэ бол эцсийн дүндээ эрчим хүчний л одоо гацалт бүгдлэрэл юм тий одоо янз бүрийн сувгаар одоо тэр эрчим хүчээ алдчих байгаа ер нь бол эрчимгүүд л гэж хэлж болох байхгүй тэр эрчим хүч алдчихаар ерөнхийдөө тэр хүний оршихуй бол тийм туйлдалд орсон мухардалд орсон ийм байдлыг хэлээд байгаа. Тэгэхээр зэрэг ийм одоо ерөнхийдөө эрчим хүчний ийм чөлөөт урсгал байхгүй гацалтанд орсон ерөнхийдөө ийм эрчимгүй болсон гэж хэлэх юм уу тий ийм хүнчин болохоор зэрэг юу ч хийсэн гэдэг тэр нь буруу эргээд байгаа юм шиг за буруу сонголт хийгээд байгаа юм шиг за тэр хүний одоо бодож ярьж байгаа зүйл юусоо хийж байгаа зүйлс нь тийм ухаангүй шинж тэмдэгтэй байгаад идэх байхгүй юу? Ерөөсөө тийм нэг зүрэг байдаг шүү дээ, тийм хэрвээ хүнийг зовлон дунгай гэвэл ухаангүй л болгоч, ухааныг л авчих. Аянда тэр хүн бусад зүйлээ өөрөө сүтгэж нэ гэд, тийм. Тэгэхээр зэрэг энэ удны хараал гэдэг байгаа зүйл чинь сэтгэл зүйн хэлээр болвол ухаангүй амьдралын зохиолхгүй бүх юмдаа ухаангүй одоо үйлдэл хийдэх, тийм бодол яриа одоо биеэр хийх үйлдэлээ ухаангүй хийдэг. За тэгэхээр зэрэг тэр ухаангүй хийсэн үйлдэл чинь мэдээж эцсийн үр дүн тэр хүнийг зовлон төлхөргөн шүү дээ. За тэгэхээр нэгсэндээ энэ удмын хараалыг сүнөөгч амьдралын цохол гэд хэлчих болно. Ухаангүй хүн бол ерөөсөө өөрийнхөө тэр материалог өв хөрөнгө, нэр төр, одоо нийгмийн амжилт гэдэг ч юм уу, гэр бүлийн харилцаа, үр хүүхдийн харилцаа гэх мэт зүйлсээ одоо зарим тохиолдолд бүгдийн, зарим тохиолдолд зарим юм ч юм ингээд сөрүүлдэг.
нийгмийн хувьд үзүүлэлтээр харахад амжилттай юм шиг мөртлөө тэрнээсээ жаргал амсахгүй хүүхдүүдээсээ холч юм уу тий одоо ингээд одоо баг харагдсан гэж хүмүүс өөрснийгээ тодорхойлж байдаг шүү дээ ийм зүйл байгаа юм. За гэхдээ одоо сэтгэл зүйн шинжлэх ухааны гаргаж ирж байгаа одоо энэ тал дээр одоо бусдад адилхан байр суурь баримтлж шүү дээ. За яг нөгөөдөл удмын хараал гэж нэрлэж байна. А сэтгэл зүй бол тэмээтэй ийм зүйл байдаг. Гэхдээ энийг болвол сүмэгч амьдралын зохиол гэд нэрлэлж байна тий. За харин одоо байр суурь одоо өөр байдаг үзэл нэг санаа нэгдтгүү нэг зүйл гэвэл энэ хараал бол гаднаас ирдэг зүйл биш. Яагаад гэвэл хин нэгэн хүн гаднаас хараагаал одоо ухаантай байгаа хүн ч юм ухаангүй бол гэж хараагаад тэр хүн ийм болчтой юм биш тий. А хэрвээ бидний дотор тэр зүйлийг амсаж идэх хувь байхгүй бол одоо мянган бурхан байлаач тусалж чадахгүй. А хэрвээ тэр хараалыг дэгэх үйл бидний дотор байхгүй бол мянган бөөгийн хараалч хүрэхгүй гэдэг үг ч гэсэн бас байгаа шүү дээ тий. Тэгэхээр зэрэг энэ хараал гэдэг зүйл бол гаднаас ирдэг ийм зүйл биш байгаа юм. За яг гадны одоо тэр хин нэг хүмүүсийн гомдол байдаг ч юм уу одоо үзэн ядал татархал одоо хар цагаан хэл амдал ирдэг шүү дээ тий. Ийм зүйлс нэг ийм өдөөгч шалтгаан нэг нөхцөл байдал болж орж ирж болох уу гэвэл болно. Одоо дотор одоо унтарч байгаа зүйлийг баг сэрэх маягийн тийм зүйл болж болох уу гэвэл болох болохоос биш. Дотор огт ийм зүйл байхгүй байхад гадны ямар ч тэр өдөөгөн хатгалт тэгээ байл гэд гадны гаднаас орж ирэх тэр хараал хэрэгждэггүй гэсэн. За сэтгэл зүй бол энийг олон зүйл дээр баталдаг. Тэгэхээр энэ ухаангүй амьдралын зохиол, энэ өөрийгөө зовлонд хүрэхдэг энэ сэтгэлгээний хэв маягчлал эргээд биднэрт ингээд яг хараал шиг тусдаг гэсэн. За тухайн хүмүүс одоо энийгээ үр хөвгцтэй дамжуулдаг гэсэн. За удамд нь ийм зүйл байхгүй нэг ч хүн байдаггүй. Нэг ч гэр бүл, нэг ч одоо аавын ээжийн тал гэдэг юм уу тэг байхгүй. Бидний удамд бүгдээрнт нь тийм нэг буруу бодол, буруу үйлдэл, одоо буруу амьдралын хэм маяг тий заавал байсан байдаг. А тэрнээс үүш тэр удмын одоо бүх хүмүүс толгой дараалан дандаа зөв шийдэл гаргадаг, зөв юм хийжсэн. За тэгээд зөвхөн жаргажсэн ийм хүн энэ орчлонд нэг ширхэгч байхгүй, а ийм амьтан нэг ширхэгч байхгүй. За тэгээд энийгээ бид нар одоо зарим маань хүн төрөлхтний тий зарим нь энийгээ уламсрахгүйгээр ингээд хүүхдүүдтэй дамжуулдаг. Одоо өөрснөө ингээд үлгэрлэл харуулчихж байгаа шүү хүүхд нь яг бидний үр хүүхд чинь бидний үгээр биш бидний яг энэ үлгэр чин дээр үйлдэлэр хүмүүжж байгаа тий. За тэгээд ихэнх маань энийг ингээд ухамсаргүйгээр цааш нь дамжуулчихдаг. А хүн одоо өөрийгөө яаж сүтгэж болтгүй юм бэ гэдгийг одоо ингээд бүх утгаар нь харуулдаг. А зарим маань энийг ингээд олж хараад өөрийгөө чадах хэмжээгээр одоо засдаг гэсэн үг тийм үү. А зарим нь бол мэдээж гадны засал хийлэгдэх тий одоо янз бүрийн одоо нөгөө нэг ичдтэй янз бүрийн тэр мундаг хүмүүсээр чинь засал хийлгэж шээ. Тэгэхээр зэрэг энэ гадны засал бол тодорхой хэмжээнд тодорхой орн зайд тодорхой цаг хугацаанд үйлчлэнэ. А тэрнээс үүш үрд хаан чи ямар ч нөхцөлд чи юу ч хийжсэн одоо ингээд үрд алцахгүй боллоо гэдэг засал уулаасаа байхгүй тийм байх ч учиргүй хэрвээ танд хий нэгэн хүн одоо заа чи одоо ингээд бүх юм чинь засчлаа чи насан туршдаа одоо ингээд бүх юм чинь өөдрөх сайхан явна а чи өөрөө яач ч байсан болно гэдэг зүйл бол хэрвээ тгийж хэлж байгаа бол таныг хуурчина л гэсэн үг байгаад байгаа байхгүй юу. А тэгэхээр зэрэг энэ засал бол зүгээр ингээд өмнө давхаргыг засгаад тийм хэрвээ бид нэг ургамал гэж бодох юм бол нөгөө нэг цэцгийн ингээд нэг жоохон шүршээд тусалчдаг ч юм уу төр зур тий. За одоо яа гэвэл тэр нэг жимсийн жоохон сайжруулах юм зүйл гаднаас нь түрхээд өчтдөг ч юм уу ийм л байна л гэсэн. Төр хугацаанд тэр цэцэг өнгөлөг харагдаж болно тэр жимс нь сайхан ч юм уу үзэгдэж болно. А гэхдээ уг үндсэнд асуудал байгаа цагт энэ хизээ нэгэн цагт нөгөө юмний чи үйлчлэг ингээд заавал дуснаа л гэсэн. Тэгэхээр зэрэг ерөөсө бид нэр энийг уг үнцэрэн засна гэж юу хэлчихин гэхээр зэрэг бид нэр хуучин юмаа хийгээл нөө хуучин амьдралынхаа хэв маягаар амьдраал хуучин зүйлээ яриал хуучнаараа бодоол аливаа зүйлийг үнэлэл дүгнэл явах юм бол одоо нэгсэндээ бид нэр хуучин тарайлангаал тариад нэ гэсэн үг. Тэгэх юм бол хуучин ургацал авна бидний амьдрал ямар байсан тгээл аваад нэ гэсэн үг. А гэтэл тэр ургац бид нарт таалагдахгүй бага байна муу байна эсвэл би өөр одоо юмний ургац авмаар байна гэж байгаа бол бид нар энэ хуучин хийжсэн бүх үйлдэлээ болох хэвээр байгаад байгаа байхгүй тэгжээж бид нарт шинэ ургац гарна гэсэн үг. Тэгэхээр өөр амьдралыг өөр дүн одоо өөр дүн бид нар хүсэж байгаа бол тэрнийхээ уг шалтгааныг л одоо бүрдүүлэх хэвээр гэсэн үг. Одоо өөр үр тарих хэвээр гэсэн үг шүү дээ. Өөр үйлчлэл хийнэ гэдэг чинь тийм.
За хэрвээ одоо за жишээ авъя л да манай юун дээр сургалтын дээр хүмүүс их тийм жишээнүүд ярьдаг тий Батун багш маань ч гэсэн мэддэж байгаа. Одоо манай ээж ийм хүн байсан, ээж нь ч гэсэн ийм хүн байсан, манай эмээ тийм хүн байсан. Ер нь ингээд тэр эмэг их тий одоо манай элен цүлэн ер нь тиймэрхүү байсан гэсэн. Манай удмын эмэгтэйчүүд бол маш хүчрэхэг. Бүгдээрээ ингээд орон гэрээ нуруун дээр үүрч явсан остов юу гэдгийг тий гал ус ганцуудыг ингээд туулсан ийм хүмүүс. За тэгтээ дандаа ийм жоохон таарах ирчүүдтэй очирчдаг ийм одоо азгүй гэрлэлт тий эсвэл одоо тэр нь саллт эсвэл насан туршдаа ингээд гадаа гарч ирвэл гэрт орч ийм болч ийм хэцүү амьдралыг туулсан байдаг. Интергэл ярьдаг. За тэгээд тэрийгэ жоохон ажиглаад ухаад үцгэр нөгөө эмгэгтэйчүүд өөрснийгөө ирчүүдэг хүндэлдэггүй. Ер хүнийг одоо нөгөө өөдн нар бүү үзүүл гэдгээр бүр хилдэг байсан интергэл тэгдэг шүү дээ. Тийм тийм бүр зарчимтай. Тэгэхээр зэрэг энэ одоо эн чинь л одоо бидний нөгөө амьдралын хэм маяг сэтгэлгээний хэм маяг гэсэн үг тий. Өө эрэгтэй хүнийг одоо даврах хэрэггүй. Тэрийг дарж авах хэрэгтэй. Араас нь одоо яг мөрдөд цагдаж ингэж ёстой гаргахгүй байх хэрэгтэй. Хэрвээ уягийн сулчих юм бол бид нар чи ингээд тохиод явчихна гэд маш хатуу ханддаг ирчүүдтэй нөхрүүдтэй гэсэн үг тий. Ийм за тэрхээр зэрэг энэний одоо ийм одоо үрийг л тариад ийн гэсэн үг шүү дээ тий. Ийм үйлдэл хийгээд ийн гэсэн үг. Ийм тариалаг тариад ийн гэсэн үг одоо ээжүүд нь. За тэгэхээр зэрэг ийм одоо үйлдэлийн үр дүнд нь юу гарч ирэх гэхээр зэрэг охтууд нь яг ийм ирчүүдтэй гэрэлдэг. Яг л энэ одоо хувь заяаг тавтна тий уласаа өөр амьдралын хэв маяг маягийг харж өсөөгүй юм чинь тэргээл тавтна. Хөвгүүд нь болохоор зэрэг ийм их нүрүүцтэй очирдаг. Бас л өөрийн дорд үздэг. Юу гэсэн ингэж бүх талаар нь дарддаг. Одоо нэг нүчэн дарна гэдэг шиг тий. Ийм л байдаг гэсэн үг. Тэгэхээр зэрэг эн чинь ийм жишээлбэл их нэртэй хүн тий эрэгтэй хүн жарах уу одоо өөрийн бүх талаар ингэж одоо хянж цагдаж ингэдэг мөөгийн дууддаг одоо үл хүндтгдэг тий гаднаа яг уу ингээл хомортой бид нар одоо ирхэш монгол хүн байсан суулгачлагаа хоолцныхаа дэжиг өгч л байгаа ах тий гэхдээ цаагуура ингэж нөгөө үл хүндтгэл гэдэг юм бүх юм ингээд нэвчсэн байдаг. Тэгэхээр зэрэг ийм эрэгтэй хүн одоо өөрснийх нь хөвгүүд жарахгүй гэвэл мэдээж жарахгүй. За ийм байдлыг насан турш нь харуулад өсгөцсөн охтууд нь дараа нь нөхрүүдтэй яг энэ авираа гаргана. Тэгэхээр зэрэг ийм одоо авир арин шиг эхнэрээсээ хүлээж байгаа нөхөр одоо тэр эмгтэйг яг эмгтэй хүнийх нь хувьд илрүүлж, хайрлж, хамгаалж, өмгүүлж, одоо тижээж тэтгэж тэр бүхнийг хийх үг гэвэл бас л үгүй л хахгүй. Тэгэхээр зэрэг эн чинь нэг юм даа яг тэр нөгөө нэг удмын хараал гэдэг шиг одоо бидний нэрлээд удмын хараал гэж нэрлээд байгаа зүйл аа ер нь бол нөгөө ухаангүй амьдралын цохолол бид нар хэм маяг ингээд дамжуулаад цааш нь өгөөд юм л гэсэн үг л дээ. Тэгэхээр зэрэг энэ их зовлонгууд зөвхөн одоо гэр бүлийн харилцаа эхнэр нөхрийн харилцаагаар ингээд дуустдгүй. За энэний цаана ч нөгөө нэг янз бүрийн донтолтууд тий сэтгцийн өөрчлөлтүүд бүр одоо сэтгцийн эмгүү за амиа эвгүүтгэхтэй бүр хүртэл тулсан тий одоо янз бүрийн гэмт хэрэгүүд ч юм уу ингээд байдгаа л гэсэн үг байгаа юм. За тэгэхээр бид нар энэ сургалтаараа надад дамжиж ирсэн тий аав ээжээс нь дамжиж ирсэн юу дамжиж ирсэн бэ нэ гэдгийг бид нар ингэж ажигладаг тэгээ задлан ялгадаг. За энэ бол сайн сайхан зүйл байна. За муу муха зүйлс нэг юм байна. Би энийг засах хэстэн байна. Энийг авч үлдэх хэстэн байна. Энэ нь хурдан хугацаанд засарч болох юм байна. Энэ нь аажимдаа засах юм байна гэдгийг хараад бид нар энийг одоо хийдэг гэсэн үг. Тэгэхээр зэрэг бид нар яг сэтгэлтэйгээ очиж ажилладаг. Одоо сэтгэлийнхээ дадалтай гэсэн үг багхгүй. Өнөөдөр тэгэл харахад бид нар нөхрөө үл хүндэтгсэн байдал гаргацсан л явж байгаа тэ. Тэрийгээ бид нар одоо заавал үгээр хэлэх биш шүү дээ. Одоо магтан матна гэдэг шиг хэлбрээр гаргаж болно. Нүдний харц хөдөлгөөн, дуу хоолойныхаа өнгө зүгээр бид нар огт хөдлөхгүй яахгүй байжсэн ч бидний энэ биеийн хөдөлмж баг биднээс гарч байгаа тэр эрчим хүчний өөрийнх нь үнэр хүртэл ингээд бид нар үнэхээр чин сэтгэлээсээ одоо нөхрөө хүндэтгэж юм уу эсвэл ис хүндэтгэж юм уу гэдгийг маань ингээд харуулж л өгдөг гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ одоо би ер нөхрөө хүндэтгэхгүй байгаа байдал маань эргээд миний амжилт, жаргал, ханал, таашаал энэ бүхнтэй яаж холбогдтгийг ямар тэр хоёрын хооронд тийм харилцан хамаарал байна. Одоо харилцан ямар шүтэлцээ байна гэдгийг бид нар ингээд хардаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр зэрэг яг одоо энэ утгаараа тодорхой хэмжээгээр
одоо засаж чадсан хүмүүс байдаг. За аура чамшиг одоо бас тэр аура засалд үзүүлэхэд ингэж хэлсэн. За тэр нөгөө бөө утга мэрэгэн төрхөн хүн ингэж тэгж хэлсэн гэл янз бүрийн жишээнүүд татдаг л та. Гэхдээ энэ бол бас бүгдээрээ 100% бодит байна уугүй юу гэдэг бол хинж тэрийг шалгаж үзээгүй шүү дээ. Гэхдээ яг тодорхой хэмжээний үнний хувь бол байгаа нь мэдээж л байх. А ер нь заавал одоо ингэж баримтжуулж, оншлуулж ингэж зассан гэхгүйгээр өнөөдөр ингээд би гэр бүлийн харилцаандаа ч гэдэг юм эсвэл үр хөвгөдтэй харилцаагаа эсвэл ажлын одоо харилцаагаа засснаар би өнөөдөр одоо шал өөр төвшөнд ад жаргалыг мэдэрч юм. Би одоо амьдралаа өөрөөр харж юм, ирээдүгөө өөрөөр харж юм гэл одоо оролцогчдын маань ихэнх нь хилдэгтэй. Тэгэхээр зэрэг бас миний одоо нөгөө зөвхөн амглан пэйжний ревю болон постууд дээр зарим ээж нар бас үрдөнгөө хуваалцсан л байгаа. Тэгээд хүмүүс хэрвээ яг үнэхээр хинт юу тохиолдсон юм бэ? Яг бодтой барьцтай юм байна уу гэвэл одоо тэднийг бас үзэж болно. Түл багша одоо ингээд сонсохоор ингээд за ийм асуудалтай хүмүүс ер нь зөндөө байгаа шүү дээ. Ингээд яг надад ийм тохиолдсон, надад тэгжээсэн гэдэг одоо хүн болгоно л баг иймэрхүү түүх ярьсан. Тэгэхээр энэ цахим сургалтанд оролцогчд одоо бүгд засрах боломжтой юу? За тэгэхээр зэрэг би одоо түрүү хэлсэнтэй энэ бол энэ амьдралын зохиолыг засна гэдэг чинь юу хэлж байгаа нь бид нар сэтгэлийнхээ л одоо дадлуудыг л өөрчлөн гэсэн үг. А тэрнээс биш одоо аливаа ямиг бид нар сонсож мэднэ гэдэг чинь зүгээр бид нар өөрсдөө нөгөө мэдээлэл оруулчихна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо нөгөө цахим сургалтанд орж ирээд бүртгүүллээ, төлбөрөө хийлээ, орж ирлээ, нөгөө хичээлүүдэд уншлаа, миний одоо бичлэгүүд, лайвуудыг сонслоо. Тэгээд би засарсангүй гэдэг хүн гарч ирсгүү гэвэл мэдээж гарч ирдэг. За тэгээд одоо уул нь бол үйл явцыг ингээд би байнга тайлбарладаг тийм. Энэ та нар сонссноор уншсанаар юуч болохгүй зүгээр ингээд бид нар юмны дээгүүр нь ингээд юм хасгаал нэг юм гулгуулаад өнгөрүүлнэ гэсэн. За тэгэхээр зэрэг жинхэнэ өөрчлөлт гэж юу хэлж байгаа гэвэл бид нар энэ бүхнийг мэдснээгээ сэтгэлтэй аваачч наага нэвчүүлээд одоо хэрэгжүүлнэ гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр зэрэг одоо нэгсэндээ бид нэр сэтгэлийнхээ тэр хуучин дадлуудыг одоо янз бүрийн хурдтайгаар тийм зарим нь хурдан зарим нь аажмаар халаад оронд нь сэтгэлийн шин дадал суулгах үйл явц. Одоо тэр урд нь бид нар тэр ир нөхрөө нөгөө авсан жишээн дээр тийм одоо хүндэтгдэггүй янз бүрийн байдлаар одоо нийгмийн үзүүлэлтээр бид нар голж байгаа шүү дээ тийм одоо юм олдгүй хийдгүй арчаагүй одоо юу гэдгийг бүтлэхгүй гэх мэт нэр хоч өгөөд ингэдэг. За гэтэл энэ бол яг миний харц мөн үү? Эсвэл энэ бол ээжийн харц байна уу? Манай удмын эмэгтэйчүүдийн харц байна уу? Эсвэл нийгмийн харц байна уу гэдгийг ялгаж салгах тийм. За тэгээд цаашлаад энэ одоо хүн чинь миний үр хүүхдүүдийн эцэг, миний амьдралын хань. За тодорхой хэмжээгээр миний үүлийн үр тийм. Миний урт нь хэзээ нэгэн цагт хийсэн үүлийн маань хариу үрдэн гэдэг утгаараа бид нар тодорхой зүйлс ингээд хүлэн зөвшөөрч эхэлснээр бидний энэ харц хандлагад өөрчлөлт гардаг. За тэгээд одоо нөгөө нэг харилцаа маань урд нь үл хүндэтгэл дээр те одоо зөвхөн үгөө авга арилжааны сэтгэлгээнд дээр суурилдаг байсан бол одоо ингээд нэг ойлголцол зөвшөлтсөл те одоо аль болохоор одоо эвлэрэл нэгдэлж байдг юм уу те ийм зүйл рүү ойртой. Тэрхээр зэрэг кинд эрчим хүчний ингээд урсгал маань өөр чиглэлд явж эхэлдэг. Одоо тэр гацалтуудаас гарч эхэлдэг. Энэ нь бидний ерөнхий гэр бүлийн уур амьсгал, үр хүүхдүүдийн маань эрчим хүчний автгаад ч гэсэн ингэж нөлөөлдөг гэсэн үг. За энийг ингэж сэтгэлдээ хийхгүйгээр ингэтийн байна аа эрэгтэй хүний хүндлэхгүй бол ингэтийн байна. За эмэгтэй хүний хүндлэхгүй бол ингэтийн байна гэдэг ч юм уу. Манай удамд ийм юм байсан байна. Ийм юм байснараа ийм юмд хүртив байх гэдгийг мэдснээр юу ч өөрчлөгдөхгүй л гэсэн үг байхгүй юу. За тэгэхээр одоо юу сургалтууд дээр за одоо 100 хүн 150 хүн орлоо гэхэд 1-2-ын зэрэг одоо би ээж автагаа эвлэрч чадсангүй би бүх хичээлээ сонслоо бүгдийг одоо уншлаа тэгээд засал явагдсангүй ягаад гэвэл би сэтгэлийн тасглаа хийж чадахгүй байна би энэ бүхнийг одоо сэтгэл рүүгээ гүн оруулж чадахгүй байна энтэр гэсэн хүмүүс бол гарч ирдгээ. Тэгэхээр зэрэг энэ сургалтанд орсон төдийгөө бүртгүүлсэн төдийгөө таны одоо гарцсан дээр ч юм уу эсвэл одоо таны өмнө байгаа дэлгэцэн дээр энэ хичээлийн үгсэг гарч ирсэн төдийгөө танд засал явагдана өөрчлөлт гарна гэсэн үг юу ч биш байгаамаа. Энэ бол зөвхөн сэтгэлийн хөдөлмөр байгаа шүү.
За багшаа тэгвэл надад дахиад нэг юм асуулт байна. За зарим хүмүүс ингэж үр дүн гарахгүй одоо өөр юм хичээл зүтгэл. А тэгвэл үр дүн гарч байгаа айгүй олон тохиолдол байгаа. Та түрүүн хэлсэн тийм ревив дээр байгаа. За тэгээд тренинг дуусах үед нөгөө эйж нар маань сэтгэлдээ үлдээдэг. Тухайн үедээ болохоор айгүй тийм гайхалтай үр дүнгууд гардаг. Тэр үр дүнгээ авсан хүмүүсийн хувьд одоо энэ тренингд оролцоод одоо амжилттай дуусгасан гэх юм. Тим хүмүүст маань одоо тэгвэл удмын бусад гишүүдэд нөлөөлж чадах уу? Одоо би одоо энэ тренингд орлоо гэхэд одоо жишээ нь би төрсэн ихчтэй ээж аваа магадгүй одоо хүүхдүүдтэй тий үйлүүд тийм хүмүүстэй нөлөөлөх боломжтой байдаг уу? Тэр энэ тухайн энэ засал болвол тэр хүний сэтгэлд явагдаж байгаа шүү дээ тий одоо Батбаарын гачид тэнд ороод одоо өөрийнхөө тэр удмын цохиолыг яг өөрийнхөө амьдралын цохиолыг олж хараад аавтай холбоотой нь ийм юм байна, ээжтэй холбоотой нь ийм юм байна гэдэг ингээд засал явагдахад энэ бол ганцхан чиний сэтгэлд явагдаж байгаа засал тийм үү? Тэгэхээр эн чин тэр удам тэр чигтээ засраад удмын гишүүдийн одоо үйлс нь ингээд чамайг дагаад засраад явна гэсэн үг ерөөсөө биш. Ягаад гэвэл одоо чиний гараар өөр нэг хүний хувь заяа засагдан гэсэн үг ерөөсөө биш. Тийм юм ерөөсөө байх боломжгүй шүү дээ тий. Одоо жишээлбэл чиний ихч энэ сургалтанд ороод өөрөө энэ удмынхаа хараалыг гэж нэрлээд байгаа тэр зүйлийг тий удмын буруу цохиолыг гэж нэрлэв л дээ. Тэрийг олж хараад сэтгэл дотроо тэрийг заслаа гэхэд тэр нь чиний амьдралд бодтойгоор одоо чиний цагуугийн амьдрал сайжирдаг ч юм уу эсвэл чиний нөхдөө гэр бүлийн харилцаа сайжирдаг ч юм уу гэх мэт маягаар гарч ирэхгүй байхгүй. За тэгэхээр зэрэг энийг одоо ингэж тайлбарлая л да. Тэгэхээр зэрэг хэн энэ заслыг хийж юм те сэтгэлдээ. Тэгэхээр зэрэг тэр хүн одоо өөрийнхөө удмын муу дамжуулалтыг яг өөрийнхөө гэр бүлийн шугамд засж байгаа гэсэн. Одоо удмын цохол гэдэг чинь одоо аврах том юм тогтолцоо гэж үзье те. Маш олон юм шугамуудтай, сугууттай ингээд байж ингэж үзье. Тэгэхээр зэрэг одоо би жишээлбэл тэр их заслаа гэхэд би зөвхөн өөрийнхөө гэр бүлийн шугамд тэр хэсэг шугамд засаж гин гэсэн. Би миний гэр бүл гэдэг нь надаас ихтэй гэр бүлийг хэлж гин. Тэр тэгээд өөрөөсөө цааш үргэлжлэх хүмүүст одоо би нийт энэ удмаасаа шал өөр үе хөрөнгийг одоо өвлүүлж гинэ гэсэн үг аахгүй юу? Ер нь хөрөнгө гэдэг чинь нэг юмны суур эхлэл одоо өсөх хөврөл гэсэн үг шүү дээ тий. Тэрнээс ганцхан мөнгө төрөхтэй ч холбоотой зүйл шүү. Одоо ингээл нөгөө талхны хөрөнгө бэтэрхэл тэгдэг үсттэй тий. Тарганы хөрөнгө бэтэр гэдэг шиг. Одоо тэр нь цаашдаа өсөх, үргэлжлэх одоо өөр хэлбэрт орж трансформац болох тийм өөр юмний л одоо өрх хөврөлийн их гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зэрэг би энийг заснаар надаас ихтэй бусад хүмүүст өөр хөрөнгийг одоо өвлүүлэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр зэрэг надаас миний ингэж амьдралын цохиолыг харж байгаа, өдөр тутам миний амьдралын хэв маягийг харж байгаа хүмүүст нөлөөлнө. Тэгээ ялангуяа надаас ингэ бүтцээ авсан миний төрсэн хүүхдүүдэд болвол энэ ингээд шууд нөлөөлнө гэсэн үг тий. Тэгэхээр бид нар нэгсэндээ өөрийнхөө л амьдралын цохиолыг өөрчлөн гэсэн үг. Одоо бид нар юу гэх юм бид удмын хараалыг жишээлбэл тэр азгүй гэрлэлт тий. Одоо жаргахыг ингээ хоригласан тэр хоригуд, гими мэдрэмж тийм нэг ич хөөр шившиг эсвэл одоо хүчрхийллийн давтамж гэж нэрлэе л та. Тэгэхээр зэрэг энэ тойргуудаас би өөрө гарна гэсэн. Тэгэхээр зэрэг надаас хамаатай, надаас хош хүмүүсээ би эндээс одоо гаргах тэр замын зааж өгч байгаа гэсэн. Тэрөөс бид нэр би одоо тэр хүмүүсээ чирээд гултчаад одоо тэр тойргоос гарна гэсэн биш шүү дээ, тий. Тэгээд миний хүүхдүүдээс яг энийг хараад энийг ингэж өөр дээр сэтгэл дээр авч наах тэр өвөгдөлтэй хүүхдүүд нь бас арай илүү одоо тэр өөрчлөлт хурдан явагдана. Хүүхд болгон ч өөр өвөгдөлтэй байгаа шүү дээ. Зарим нь өвөгдөл хэрвээ өөр байвал одоо тэр өөрчлөлт бас жоохон удаан явагдаж болно гэсэн үг байгаа тийм. Тэгэхээр зэрэг энэ удмын дамжуулалтыг цогсооно, удмын цохиолыг өөрчилнө гэдэг зүйл бол одоо бидний ингээд нэг хөнгөн ойлгоод байгаа шиг ингээд ургийн бичгээ хийгээд нэг удмын баяр маяраа хийгээд ч юм уу тий. Одоо мах цусаар үг дийцээ дахиад ч юм уу эсвэл арх уцгаагаад тэгээд эрүүл бус ухаанаар нөгөө эцэг ихээ дуудаж уйлалдаад ойрлолдоод ч юм уу тий. Ийм байдлаар энэ удмын цохиолыг өөрчилт гэдэг зүйл ерөөсөө явагддаггүй. Сэтгэл зүйд одоо энэ ургийн бичиг гээд байгаа зүйл тэр тухайн удамд амьдарч байсан тий богино хугацаанд амьдарч байсан одоо хідэн хоног хідэн сар амьдарч байсан зарим нь төрөөгүй тий амьдраагүй хүн бол чадаагүй одоо баг бахт нь эцэг их нь ингээд амьдралын тасалсан ч юм уу тий одоо бидний нэрлэлтгээр үр хөндөгчтэй тий ийм амьдралууд
За тэгээд янз бүрийн шалтгаанаар удам нь ингээ хүлийн зөвшөөрдгөө одоо тэр амиа хурлсан хүмүүс ч гэдэг юм уу гэмт хэрэгтнүүд одоо янз бүрийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс байдаг ч юм уу одоо тийм хэцүү хувцастай хүмүүс байдаг ч гэдэг тийм тэр зэрэг энэ хүмүүс бүгдээрээ тэр удмын бичгт ургийн бичгт ордог тэр удам дотор багтдаг улаасаа тэнд байснаа үнэн шүү дээ тийм тэр одоо 100 наслсан бол оруулна 100 цаг болсон бол оруулахгүй гэдэг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо бидний зарим тохиолдолд мартахыг хүсдэг те дурсгаас зайлс хийдэг энэ бүх хүмүүсийг аль чадлаараа одоо бид нар олж тогтоогоод тийм тийм хүмүүс байсан одоо зарим нь бүр нэр усчихгүй байгаа шүү дээ те. За тэгээд энэ удамд байсан хүмүүстэй би сэтгэлийн маш тийм хүчтэй холбоонд байжгаад салсан ялангуяа одоо тийм сөрөг сэтгэл хөдлөлөөр салсан те маш их гомдол тээж үлдсэн үзэн ядалт атаархал одоо энэ удмынханд маш тийм муу мухайг одоо ингэж занаж зүхэж ингэж үлдсэн хүмүүсийг хүртэл энэ удамд оруулдаг. Ягаад гэвэл энэ хүмүүс чинь одоо тэр хүмүүс тэр удмын аль нэг гишүүнтэй ингээ холбоотой байгаад шүү дээ. Одоо үйл явдлынхаа мэдээллүүд харилцан солилцож шүү дээ. Тэгэхээр зэрэг тэр утгаараа тэр хүмүүс бүгдээрээ бас удмын энэ цохиолын гишүүд бас бол үлддэг байхгүй. Тэгэхээр зэрэг энэ зангирсан энергиг одоо тэр хэрэгжиж чадаагүй амьдралуудыг тодорхой хэмжээгээр ингээж хүлээн зөвшөөрөх тий. Тэр одоо амьдралуудыг ингээж чөлөөлөх нөгөө талаас бид нар бас өөрснөө чөлөөлөгдөж байгаа шүү дээ. Тэр хүмүүсийг бид нар бидний удамд байх ёсгүй, ингэж амьдрах ёсгүй байсан, ингэх ёсгүй байсан, ийм юм хийх ёсгүй байсан гэж баахан хориг ингээд хоригоор далангууд босгоцсон байгаа шүү. Тэгэхээр зэрэг энэ одоо өөрийнхөө босгосон энэ хориг гацаа далангаас бид нар ингээд өөрийнхөө үзэл санааг чөлөөлж байгаа байхгүй юу? Энэ одоо ертөнцид энэ тогтолцоонд юу ч байж болно. Эдгээр байснаа үнэн гэдгийг одоо хүлэн зөвшөөрөхөөрөө бид нар өөрснөө энэ янз бүрийн хоригийнхоо бүхлэрлээс ингэ чөлөөлдөг. Тэгэхээр энэ бүх чөлөөлт зөвхөн бидний сэтгэл дотор явагдаж байгаа. Тэгэхээр зэрэг бидний сэтгэл дотор явагдаж байгаа энэ чөлөөлөлт маань хичнээн бид нар төрсөн ахトゥ байсан ч тэд нар чухал утгаараа нөлөөлөхгүй. Ягаад гэвэл хүн болгоны хувьд тэр удмын зохиолын харц өөр өөр байгаад байгаа хөөе. Бид нар удмаа одоо төрсөн ихчдүү, төрсөн ахトゥ нар хүртэл удмаа шал өөрөөр харддаг. Зарим нь удамдаа баярлж талархаад ингэж явж яхад зарим нь одоо харааж зүхэд ч юм уу те ингэж явж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг хүн болгоны хувьд удмын зохиол нь өөр байдгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар яг өөрийнхөө удмын зохиолыг сэтгэл дотор засж байгаа гэсэн үг. Тэгвэл багшаа нэг ийм хүмүүс эдэж шүү дээ. Одоо жишээлбэл ээж аваагаа мэдхгүй те одоо танихгүй хүмүүссэн эсвэл нөгөө бага насндаа өргөгцсөн за эсвэл ээж нь байгаа бол аав нь байхгүй ч гэдэг юм уу тиймэрхүү одоо удмаа огт мэдхгүй хүмүүс те удамд нь одоо юу байсныг мэдхгүй а тийм хүмүүст одоо яах вэ? Ийм хүмүүс олон байдаг тийм ерөөсөө цөөхөн биш шүү дээ. Ялангуяа одоо аавыгаа мэдгүй гэсэн хүмүүс бол зөндөө байдаг. За бүр ээж аав нь байсан ч гэсэн одоо удмынхаа талаар тийм үнэн мэдээлэл өгөөгүй эсвэл одоо ингээд хав дараад нуучдаг эсвэл одоо зөвхөн сайн сайхны ингээд хийрхэж ярьдаг энэ бол бас их түгээмэл байдаг тийм өө манай удамд бол ийм байгаагүй манай удмынх нь ч одоо чүн тийм язгууртай зэмдата ийм хүмүүс одоо зөвхөн гоцгой хүмүүсийн л одоо энэ цуглаан байсан битээр энэ өрөөсгөл ханддаг эсвэл нөгөө талдаа туушраа зөвхөн муугийн яриад удмаа би нөгөө түрүү хэлсэн тийм маш их муулдаг удмаасаа ичдэг за тэрнээсээ болоод ингээд хуурамч түүх цохоодох тийм одоо ийм туушрууд бас байгаа шүү дээ. Тэгээд бид нар ээж аавыгаа мэдхгүй байж болно тий. Одоо төрөөд ингээд өргөгдсөн ч юм уу эсвэл ээж аав нь эндэцсэн юм тохиол байж болно. Гэхдээ бидний энэ бие махбод гэдэг чинь агуу тогтолцоо бидний оюун ухаан гэдэг чинь одоо асар нарийн одоо тийм нарийн төвхтэй тийм нүсэр тогтолцоо тийм үү. Тэгэхээр зэрэг энэ тогтолцоо чинь би ингээд өргөө би болгочихоггүй шүү дээ тий. Энэ аав ээжийн эсэс энэ бүх тогтолцоо ингэж гарч ирсэн. Тэр өчүүхэн хоёр жижиг эсэд тэр хоёр удмын бүх мэдээлэл ингээд байсан. Одоо аавыгаа амьдралтаа огт үзээгүй хараагүй мдээгүй бүр ээж нь ч зарим тохиолдолд аавыг мэдэхгүй байх тохиолдол байдаг тий. Яаж одоо тэр хүүхдийг олсноо мэдэхгүй тохиолдол байдаг шүү дээ. Тийм тохиолдолд хүртэл хүүхэд аавынхаа одоо тэр ааш амжиг дуурайцсан тий одоо тэр үйл хөдлөлүүд алхаа гişгээ инээ хуурлах за тэр сэтгэл хөдлөлүүд аливаа юмд хандлагыг хүртэл ингээд дуурайцсан байгаас тэр мэдээл ингээд уулсаа бидний одоо дотор тэр чигээрээ байгаа бид нар одоо тэр ээж аавын эсийн одоо бидний ДНК-гийн тэр бүтцийг одоо тэр хос бүтцийг бидний эс болгон татчихж байгаа шүү дээ тий
Тэгэхээр зэрэг бид нар энийг яаж мэдэх вэ? Одоо бид нарт чи ийм нэс төрсөн ийм шүү гэдгийг бид нар огт мэдэхгүй байгаа тохиолдолд өөрийнхөө үйлчлэгийг ажилладаг. Уулаасаа энийг бид нар аав ээжигээ мэддэг, удмаа сайн мэддэг хүмүүс ч гэсэн тэрнээс л эхэлдэг шүү дээ, тийм ээ. Би альва юмд юу мэдэрч юм? Надтай юу тохиолдоход би юу мэдэрдэг юм бэ? Яахаар зэрэг миний сэтгэл яаж хөдөлдөг юм бэ? Би ер нь ямар сонголт хийгээд идэх юм бэ? Аа би ер нь бусдад ямар үйлдэл хийдэг юм бэ? Ялангуяа би одоо хамгийн ойр миний амьдралын хамгийн ойрын тойрог тийм би одоо нөхөртөө, эхнэртээ, төрсэн хүүхдүүдтэй би яаж ханддаг юм бэ? Ялангуяа одоо надад хариу өгөх чадваргүй тийм хүүхдүүд болвол одоо бид нартай энэ тэнцүү хамт харилцагч нар биш шүү дээ, тийм тэр хүүхдүүд одоо миний мэдлийн зүйл гэсэн үг шүү дээ. Одоо бүр муугар хэлчих юм болов тийм яг өөрийн хүүхдтэй би жишээлбэл яаж хандж юм гэдэг чинь эцэг гэх одоо үр хүүхдтэй яаж хандж исэн миний одоо тэр удмын бүх мэдээллүүд тэнд явж байгаа гэсэн. Энэ бүхнийг бид нар одоо номноос ч юм уу одоо бид нар өөрс нь бол нийгмийн бүтээгт хүмүүн үү гэвэл мөн тийм. Гэхдээ бид нар зөвхөн нийгмийн соёлох мүжээгүй шүү дээ. Бид нар гаргаж байгаа үйлчлүүдэд харахад ихэвчлэн надад уламсрахгүй одоо нэг автоматч болоод л гоор тийм бид нар өөрөө ирэхгүй тодорхой юмнуудад үрсгийж ууралдаг, хөөрч баярлдаг. Тодорхой сонголтуудыг ингээд бүр мэдсээр байжаач хийгээд идэх тийм одоо энэ болохгүй шүү дээ. Кэсэр байжаач хийгээд идэх эсвэл энийг би хийх ёстой гэсэн юмнуудыг бүр ингээд хийхгүй байгаад идэх. Тэгэхээр зэрэг энэ бүхэн болвол одоо ингэж нөгөө өөрийнхөө энэ үйлдэлүүдээс ингэж буцаж хөөх одоо замаар бид нар энэ удны цохиолынхаа өнгөн хэсгүүдийг тодруулж гаргаж ирж болно. За тэгээд бид нар энэ өөртөө ямар амьдрал бий өгч юм? Би өөртөө яаж хандж юм? Би өөртөө ямар харилцаа холбоотой байд гэдгээсээ бас одоо би өөрийнхөө үргэлжлэлд юуг өгч юм? Юуг харуулж юм? Тэднэрт би одоо ямар хорвоо би амсуулж идэлүүлж байна вэ гэдгээс ингээд улбалаад одоо юу гэдгийг өөрийнхөө одоо эхлэлийг ингээд тодорхойлж болно гэсэн үг. Тэгээ бид нар чинь бол яг би түрүү хэлсэн тийм яг өөрөөсөө төрсэн өдрөөсөө ихтэй биш байхгүй. Бид нар тэрнээс өмнө байсан, бид нар өөрийнхөө ээж аавд байсан, тэрнээс өмнө бид нар одоо өөр ямар хэлбэртэйсэн юм гэчихгүй тийм. Тэгэхээр зэрэг энэ нэг одоо бидний ээж аав байсан, эмээ өвөд байсан, тэдний элен цулнцод байсан гэдэг нэг ямар нэг юмны бид нэг үргэлжлэл болоод шүү дээ. Хязгааргүй эхлэл төгсгөлгүй гинжин эхлэхний би зөвхөн ингэ нэг эхлэхэн байгаад шүү. Тэгэхээр зэрэг энийг бид нар ингэж өөрийнхөө ажиглалтаар олж тогтоож болตก. Тэгээд өөрийнхөө энэ мэдрэмжийн ажиглалтан дээр тулаад дараагийн гаргалгаануудыг бол гаргаж болно. Тэгэхээр зэрэг энэ амьдралын цохолоо өөрчлөн гэдэг байгаа чинь энэ эцэг эхийнхээ эсийн ч юм уу энэ мэдээллийн бүтцийг өөрчлөн гэсэн үг юуроос биш. Одоо бидний тэр ДНК-гийн бүтц гэдэг юм уу тий аав ээжээс ирсэн тэр мэдээлэл бол хизээч өөрчлөгдөхгүй шүү дээ. Гол нь бид нар энэ тогтолцоонд хандж байгаа өөрийнхөө тэр хувийн хандлага тий энэ одоо өөр миний амьдрал гэж нэрлэгдээд байгаа тий миний оршуу гэж нэрлэгдээд байгаа энэ авраг хөдөлгүүрийг одоо хөдөлгөж байгаа арга барилаа өөрчлөөд надад байгаа өгөгдлийг те одоо ямар бие хаа зүс царай оюун санаа одоо тэр дотоод амин хүчний эрчим хүчний те ямар өгөгдөл одоо нөөц болцоо байна тэр бүхний яавал би одоо бүрэн хүчин чадлаар нь ашиглах вэ гэдэг зүйл бол бид нар амьдралын цохолоо одоо өөрчилж гин гэсэн үг байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар одоо тэр генерээ дамжуулаад бидний дотоодын тэр мэдээллийн сан дотор байгаа зүйлийг одоо нэгэндээ тэрийг бид нар хард гэд нэрлэх юм бол тэрийг одоо форматлах тал төстэй зүйлийг хийх байхгүй. Одоо бүгдийг ингээд нэг нэгэнгүү шалгаад, ангилаад, ялгаад, тэгээд зарим нь устгаад тэ зарим нь авж үлдээд одоо апдейт хийгээд сайжруулад тэгээд дараагийн шатанд гарах энэ үйл явц чинь л өөрөө бидний нөгөө амьдралын цохиолын өөрчлөлт, удмын цохиолын өөрчлөлт бүгөө нөгөө удмын хараалын засал гэд нэрлэх одоо тэр зүйлчил болж ирнэ гэсэн үг байхгүй юу? Багшаа, та түрүүн сайн нэг яриандаа ингэж хэллээ нөгөө өмнө одоо энэ төрхөөс ч өмнө байсан гэл яг энийг ингээл үүлийн үрийн хувьд гэл нүн тэр ертөнцийн хуулиудын нэг гэл хүмүүс айгүйх ярьдаг. За тэгвэл ингээд бидний ээж аавын нөлөө ингээд нөгөө үзүүлж байгаа бүх юм нь биднэрт тгийж их нөлөөлд юм болвол одоо айгүй сайхан үйлдэл хүм байла гэж бодлоо. Үйл явц дандаа нөгөө үйлдэлтэй айгүй буян ихтэй тийм сайн хүн байжгаад одоо ингээд нэг муу ээж аав дээр төрөөд тийм одоо жоохон онцгүй өссөн одоо айгүй тийм хоргоо тавцсан байна. Эсвэл одоо нөгөө нэг айгүй тийм муу үйлдэл тийм одоо нэг айгүй их нүгэл ихтэй байсна асар сайн ээж аавын үр болоод
За тэгээд сайхан байна ч гэдэг юм уу тийм байж болох уу? Ер нь одоо ингээд нөгөө нэг ээж аавууд л ингээд байгаа юм бол нөгөө хувь хүний тэр үүлийн өөр гэдэг нь хамааралтай юм уу? Тэгээд ээж аавуудаас энэ үеийн юмуд нөлөөлөх юм бол одоо яг тэр хувь хүний одоо өөрийн тэр та төрхөөс өмнө нэг өөр юмтай ирж байгаа гэсэн шүү дээ. Тэр нь тэгвэл яг нөлөө байна уу байхгүй юу? Аа тийм уянга. Энэ бас их хүмүүсийн сонирхлыг татдаг асуудал тийм. Аа одоо ингээд ялангуяа тренинг эхлээд ороод ирэхээр ялангуяа бас одоо энэ лекц анх сонсоод ирэхээр зэрэг одоо ээж аавын тэр амьдралын хэв маягаас болоод надад үзүүлж гэсэн тэр үлгэр жишээнээс болоод би ийм болцсон юм байна. Тэдний надад өгсөн одоо тэр сэтгэл зүйн гэдэл байдаг ч юм уу эсвэл одоо тэр үеэс үед дамжиж ингэж үр хүүхдээ гимтээж хагалж ирсэн одоо энэ дамжуултаас болоод би ийм болцсон юм байна гэх ойлголт хүмүүст ингээд төрдөг. За ер нь бол одоо сэтгэл зүйд тгийж үзэж байгаа шүү дээ тийм ер нь бол аав ээжийн одоо нөлөөлөл болвол 35 орчим хувь, 65 орчим хувь нь хүүхдийн өөрийн өвөгдөл байдаг. Одоо нэгсэндээ тэр хүүхдийн одоо өмнөх төрлүүдийн өвөгдөл гэсэн үг тийм үрний сэтгэл зүйч гэсэн ингэж үзэж байгаа шүү дээ. Энэ бол хангасан одоо бурхны шашны ч юм уу эсвэл одоо бусад шашин бяцлахлуудын ярьдаг зүйл биш тийм өмнөх хай төрөл гэдэг бол сэтгэл зүйч гэсэн ингэж үзэж байгаа. Одоо оргу хосноос тэр хүн зөвхөн аав ээжээсээ гэв гэнт ингэж гараад ирж байгаа биш. Хэрвээ тэгэх юм бол тэр айлын 3 хүүхд гуруулаад ингэж цоо шинээр төрж байгаа. Гуруулаад, тавуулаад, долуулаа адилхан л ахс төрт. Гэтэл чинь ингэж шал өөр өөр хүмүүс байдаг. Тэгээ нэг л ээж аав хүмүүжүүлээд байгаа юм шиг мөртлөө нэг л хоол идээд нэг гэрт ингэж амьдраад нэг амьдралаар амьдраад байгаа мөртлөө тис ондоо хүмүүс болж төлөвшдөг. Тэгээд тэр хүмүүсийн тэр ойр санамж, дурсамж тэр дотоод ертөнцийн тэр шал өөр байдаг. Тэгэхээр зэрэг энэ нь бол цаана юм маш том өгөгдөл байсан энэ ямар нэгэн зүйлийн үргэлжлэл гэж одоо өөрний сэтгэл зүйд үзэж байгаа шүү дээ. За тэгээд яг уу бид нар бол мэдэгдэж байгаа хэсгээсээ эхэлж энэ сэтгэлийн цаслыг хийгээд байгаа юм. Тэгэхээр зэрэг бидний мэдэгдэж байгаа хамгийн түрүүн одоо харагдаж байгаа биетэй барьцтай ийм зүйл бол бидний өөрсний хүүхэд нас аав ээж юм үлгэр дуурайл байгаа учраас бид нар эхлээд энэ 35% өгдлийг авч үздэг. За тэгэл эхлээл ингээд аав ээж чинь тэгдэг байсан уу, ингэдэг байсан уу гэл одоо сургалтын дээр жишээлбэл асуултууд гараад эхлэнгүүт хүмүүс маш их хямардаг. Тэгэхээр эхний 1 2 3 хоногт хүмүүс маш их өөртөө онш тавьдаг. Одоо эхний өдрөөс шууд онш тавьчихдаг тий. Өө тий яг үнэн манай аав ээж намайг ингэдэг байсан. Тэрнээс болоод би өнөөдөр яг ийм болцсон юм байна. Хэрвээ би өөр аав ээжийн хүүхэд байсан бол ийм болохгүй байсан бэ шүү гэх. Одоо эхний 7 хоног бол нэг ийм жоохон юу гэдэг хийсвэрлэл маягийн тий жоохон хийрхэл маягийн одоо нөгөө нэг мэдээллийн юм асар их цутгаж орж ирж байгаа. Үнэн огт байгаагүй өнцгөөс ингээд юмыг олж харахаар зэрэг бидний сэтгэл дотор одоо хувьсал тийм маш их хямрал одоо урд нь тогтцсон байсан тэр булингар бүгдээрээ хөдлөөд өнөгсөндө шуурэг дэгдтгээ гэсэн үг. За тэгээд явандаа бол эн зүйл өөр байсан байна гэдгийг харна. А одоо эхлээд бид нар бол зөвхөн тэр хүмүүсээс болоод одоо зовх ёсгүй байсан би ингээд золиос болчихлоо. Би одоо хэл хэлмэгдсэн байна. Би уул нь бол одоо сайн явах хэрэгтэй байсан чинь энэ одоо өөдгөө аав ээжээс болоод хохирчлоо. А эсвэл одоо нэг таархан бид нар хүмүүсээ хэлдэг шүү дээ тэр одоо таархан мөртлөө айгүй сайн аав ээжийн буйнаар одоо ингээд сайн яваад байгаа одоо баг идэх ёсгүй буйнаа идэлээд байгаа гэх мэтээр одоо ингээд хараад идэх шүү дээ тий. За тэгэхээр чинь зэрэг энэ орчлонд ч одоо нэг шалтгаангүй зүйл гэж юус байхгүй шүү дээ тий. Үргүү одоо огт үр байхгүй байснаа урмал юусаа гарч ирэхгүй тий. За тэгэхээр оргу хоосноос юу ч цэцгэлэхгүй шүү дээ. Одоо өнөөдрийн бидний амьдралыг цэцэг юм аа гэдээ үзэх юм бол тэрэнд чинь заавал тийм нэг их үндэс үр эхлэл заавал байгаа тий. За тэгээд бид нэр яг өнөөдөр ингээд биднэрт ил харагдаж байгаагаар нээж аавын амьдрал удам гэж ярьж байна тий. Тэрнээс цаашхыг одоо энэ удамд ирэхээс өмнө би хаана байсан, би юу байсан, хэн байсан гэдгийг бид нар олж харах байгаа шүү. А тэгвэл бид нар харахгүй байгаа нь ийм зүйл огт байгаагүй гэсэн үг юусе биш шүү дээ. Бид нар маш тодорхой шалтгаанаар маш тодорхой аав ээжд ирдэг. Тэ хүүхэд одоо өөрийнхөө үүлэр эцгийгээ сонгодог тэрнээс биш одоо зөвхөн хайраар ч юм уу зөвхөн таалагдаад ч юм уу сонгоод одоо бидний сонссон үлгэрээр болвол тэ ингээд ээж аавыгаа хараад агүй хөөрхөн харагдаад ирсэн ч юм уу тийм зүйл биш шүү дээ. Бид нэр зөвхөн өөрийнхөө үүлэр сонгож байгаа тэ одоо тэр хүүхдийг үүл нь хөтлөөд энэ аав ээж дээр ингээд аваад иртгээ гэсэн үг. За тэгээд тэр хүүхдийн тодорхой өвөгдлүүд нь хэрэгжих тэр тогтолцоонд буюу тэр гэр оронд тэр удамд төртөг гэсэн үг. Тэгэхээр зэрэг хэрвээ бид нарт одоо жоохон таагүй ийм өрнүүд байсан бол одоо тэрийг хэрэгжих
тим одоо хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлчих тим ээж авт одоо бид нар ирж байна л гэсэн үг байгаа дээ шүү дээ. Тэгэд энэ удамд байгаа бүх хүмүүстэй бид нар ямар нэгэн сэжмээр цаавал холбоотой байдаг. Одоо тэр өвөө эмээч байдаг юм уу? Одоо тэр удамд байсан амагдгүй одоо тэр нөгөө нэг үгүйсгээд байгаа тэр хүмүүстэй ч гэсэн бид нар ямар нэгэн сэжмээр холбоотой л байгаа. Тэгэхээр зэрэг тэднийг мартахыг хүсээд ой санамжаасаа бид нар арчснаар үгүйсгэж эсэргүүцснээр тэр хүмүүс хизээч байгаагүй юм шиг эсвэл одоо байхгүй юм шиг авирлснаар тэр хүмүүсийн одоо бид нарт үзүүлж байгаа нөлөө холбоо нь алга болчих юм бишээ. Тэгээд бид нар одоо тэр хүмүүсийг таалагдахгүй байна, муу байна. Би одоо жишээлбэл сайхан сайхан болчлоо, засарчлаа. Гэтэл тэр хүмүүс одоо аминдаа арчаагүй байна, өөдгүй байна. Нөгөө л амьдралын цохолоо өөрч одоо үргэлжлүүлээд ингээд явж байна. Би одоо энэ хүмүүст дахиж ямар нэгэн байдлаар ерөөсөн холбоотой байх хүсэхгүй байна гэснээр бид нар энэ тогтолцооноос гараад явчих юм биш. Бид нар гаднаа одоо ямар нэгэн тэр харилцааны одоо хэлбэрүүдийг зогсоож болох боловч бид нар үүрч тэр тогтолцооны нэг гишүүн хിവэрэ байна. Одоо төрсэн эцэгээх, төрсэн хүүхдүүдтэйгээ бид нар үүрч холбоотой байна гэсэн үг тийм. За тэгэхээр зэрэг одоо кичнээ гашуун боловч те энэ бүхнийг ухаараад одоо өөрийнхөө сэтгэлтэй өөрийнхөө харцтай тэр өөрийнхөө хандлагтай ажиллана гэдэг бол утмын цохолоо одоо өөрийнхөө өөрчлөж байгаа хэрэг шүү дээ би түрүү хэлсэн те тэгэхээр зэрэг тэр зүйл энэ тогтолцоо бол зөвхөн тэр хүний хувьд л өөрчлөгдөж байгаа гэсэн үг одоо чи засарснаар чиний их чи амьдрал өөр болохгүй гэдэгтэй адилхан те за тэгвэл бид нар богино боловч ярианаас ээж аав хүмүүс үр хүүхдийн хувьд ямар их хариуцлагатай хүмүүс болохыг одоо ойлгож байгаа байх гэж бодож байна тийм энэ бол зөвхөн тижээд итгэхийн тухай асуудал биш байгаа дээ шүү дээ бид нар одоо тэр хүүхдүүдтэй ямар амьдралын хэм маягийг өвлүүлж байна ямар үүлийг яаж хийх загварыг харуулж байна бүр өдөр болгон цаг тутам мөч агшин тутам бид нар харуулж байгаа тийм тэгээд бид нар хүүхдүүдэрээ ямар амьдралын зохиол бичгэд хүрчин тэр хүүхдүүдэд ямар шийдэл гаргахад хүрчин амьдрал гэдэг чинь ийм зүйл байдаг юм байна шүү би энэ амьдрал ингэж амьдрах юм байна шүү ингүүл ингэдэг юм байна тэгвэл хэлдэг юм байна би ер нь ийм сонголт хийгээд явбал одоо амьд үлдэстэй байх юм байна гэдэг шийдлийг бид нар хүүхдүүдэрээ агшин тутамд гаргуулсаар тэр одоо хэдий ч нэг давтагдсан төдий ч нэг хүүхдэд маань бат суугаад хэдий ч нэг эрт хүүхдүүд маань энэ амьдралынхаа зохиолыг шийдчихдэг. За сэтгэл зүйд олвол бараг 5 нас орчимдаа бол ихэнх хүмүүс амьдралын зохиолыг гаргадаг гэж байгаа шүү дээ. За 7 хүртэлх насндаа бол бараг бүгдээрээ гаргана. Маш тийм эрүүл харилцаанууд байгаа хүмүүс бол жоохон хожуу гаргадаг. Одоо олон нөхцөл байдал донд байж эрг тий олон одоо ийм сугуудаар мэдээл авч өөрөө ингэж тодорхой хэмжээгээр орон зайгаа тэлснийхээ дараа гаргадаг. Хичнээн таагүй байх тусмаа амьдрал нь одоо нүдэн дээр нь байгаа тэр үлгэр жишээ, тэр дамжиж ирж байгаа тэр хүүхдийн бараг амьсгалж ингэж хооллож байгаа тэр уур амьсгал эвгүй байх тусмаа хүүхэд маш эрт амьдралынхаа шийдлийг гаргадаг. Одоо тэр хүүхдэд чинь мэдээлэл айгүй баг байхад тий, орчлон хорвоог таниагүй байхад маш өчүүхэн одоо завсраар ингэж ертөнцийг харж байгаа цагтаа ингээд яаран амьдралын цохолоо гаргацдаг байх юм байна шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нар магадгүй одоо монгол хүмүүс тэгдэг шүү дээ тий, ингээд бурхан болгоочтойгоо эргэж ирээрэй гэж нэрүүдэг тий, бид нартай эргэж төрөөрэй гэдэг бид нар магадгүй тэр ерөөлөрөө энэ удамдаа өөрийнхөө төрсэн хүүхдүүдэд зэн ч юм уу болоод төрч болно шүү дээ тий. Бид нар тэггүйч байж болно. Гэхдээ бид нар ерөөсөө дандаа бусдад өгсөн юм аа эргээд бусдын гараас хамсаж байгаа шүү дээ. Өнөөдөр бид нарыг янз бүрийн юм амсуулж байгаа. Ээж аа өр хүүхэд, эхнэр нөхрөө, бидний сэтгэлийн холбоонд байгаа хүмүүс, бидний амьдрал маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа хүмүүс биднэрт янз бүрийн юм амсуулж байгаа тий. Сайн уу янз бүрийн нэг амсуулж байгаа хорвоог тэдний гараас л бид нар амсаж байгаа шүү дээ. Тэгэд энэ бүх зүйл зөвхөн тэр хүмүүсийн муугаас болж байгаа биш. Бид нар зүгээр л хизээ нэгэн цагт хийсэн одоо тэр зүйлсээл өнөөдөр одоо энэ хүмүүсийн гараас л авах одоо тийм хувьтай гэдэг юм уу тий байжээ л гэсэн үг байгаад байгаа юм. Тэгэхээр энэ зүй тогтлыг энэ бол ерөөсөө шашин биш.
мухурсцэг биштэй. Энэ болвол ертөнцийн одоо энэ ертөнц оршин тогтнож байгаа царийн ганц хууль штэ тий шалтгаан үрийн хууль. Ерөөсөөл юу хийсэн бэ? Тэргээл авна. Хизээвэ? Хаана вэ? Хиний гараас авах вэ гэдэг зүйл дээр одоо нюансууд орж ирэх болохоос биш. Одоо бидний хийсэн ямар нэгэн үйл огт хариу гарахгүйгээр ингэж замгарч алга болоод ч юм уу. Эсвэл огт бидний хийгээгүй үйлийг бид нар хин нэгний өмнөөс амсаад идлээд одоо цолиос хохрогч болоод хэл одоо ингээд гүтгэхдээд хилмэгтэйд яваад байгаа юм огт байдаггүй. Бидний одоо амсаж идэлж байгаа аз жаргал, зовлон энэ бүх зүйл гацгүй бидний өөрсний л одоо улан гараар хийсэн зүйлээ хариу байгаад байдаг. Тэгэхээр энэ зүй тогтчийг л бид нар одоо энэ сургалтаараа ингээд орж хардаг. Ганцхан онлоор биш те. Энийг онлоор бид нар бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Боловсролын тогтолцоонд одоо энэ шалтгаан үрийн хуулийг ярьдаг те. Бүх шинжлэх ухаан, бүх нийгмийн бүх салбарууд зөвхөн одоо энийг л ярьж байгаа шүү дээ те. Энийг бид нар мэдхийн цаагаар мэдчихэж байгаа. Харин энийг үнэхээр бид нар энэ сэтгэлээрээ бүр ингээд мэдэрч барин тавин одоо оройроо орно гэдэг шиг те. Сэтгэлийн гүнд нэвчнэ гэдэг шиг ингээд олж харж за тэгээд тэрнийг одоо гашуун бол гашуугийн амсаад тэр ухаарлаасаа нэрэгдэж гарч ирэх тэр нөлөмснийхээ амтыг хүртэл мэдрээд тий засаж чадах юм а өөрчлөнө гэдэг чинь энэ зүй тогтлыг би өөртөө одоо ашигтайгаар ажилуулж гээ зөв ажилуулж гээ а өөрийнхөө эрчим хүч тэр дотоод хөдөлгүүрээ би зөв чигт нь одоо хөдлөж гээ л гэсэн үг болох байхгүй одоо нэгсэндээ бид нар өөртөө дээд зэргийн заслыг хийж гээ л гэсэн үг болох юм. Тэр багшаана та сая засал гэсэн шүү дээ тий өөртөө хийж байгаа засал гээд тий ерөнхийдөө бол нөгөө нэг бас сэтгэл засал сэтгэл зүй гэдэг маань одоо л нөгөө нэг бид нэр айгүй ойлгож эхлэв тий ямар одоо чухал юм бэ гэдгийг тий би нэг ийм жишээ сонсчихсан байхгүй юу ингээд сэтгэл зүйгээсээ болоод бид нэр ингээд хүмүүс амиа орлох гэж оролддог тий тэгэхээр би тэр үед бол яг нөгөө сэтгэлийн өвдөлт гэдэг ямар амар юм бэ гэж бодчихсон байхгүй юу өөрийнхөө биеийг ингээд зүсээд өвдгөөд тий одоо ингээд амар ингээд өвдгсөн тэрнээс илүү давсан өвдөлт байгаа болохоор доктор тэрийг илэрхийлж чадахгүй ингээд биеэ ингээд өвдгч дээ гэж бодоод надад бүр ингээд мар ингээд ойлмар санагдаад яг энэ сэтгэл заслын үйлчлэгээ гэдэг манд бас дэлхийн нийтэр айгүй тийм өндөр төлбөртэй байдаг шүү дээ тий. Тэгээ яг энийг ингээл өөртөө хийх ингээ боломж байна гэхээр надаас айгүй гоё санагдчихээн. Гэтэл яг биднээс асар хичээл зүтгэл тий оролцогчдоос бол тренинг оролцогч бол цаг хугацаа хичээл зүтгэл маш олон юм шаардах ч гэсэн энэ бол биднэрт өөрөө өөртөө өгж байгаа бас айгүй чухал юм байна. Тэгээд үүнээс гадна зөвхөн өөртөө биш яг нөгөө таны саяны хэлснээр бид нар нөгөө өөрөөсөө эхлэлтэй гэдэг тий. Тэгэхээр надаас цааших миний удам гэдэг бол асар том тогтолцоо шүү дээ тий. Тэрэнд нөлөөлөх юм хүч гэдэг бол надад бол үнэхээр тийм гайхалтай санагдчихээн. Тэгээ одоо би яас нөгөө эхнээсээ нөгөө шимүүдээ хүртээд эхэлж байгаа. Тэгээ бүр цаана гэдэг ийм гоё юмнууд байгаа. Ихэр бүр сайхан байна. За тэгээд өнөөдөр ярилцсан маш олон үнэтэй мэдлэгүүдийг өгсөн багштай. Маш их баярлалаа. За баярлалаа уянга. Би нөгөө сайд чиний сүулт хэлсэн дээр нэг жижигэн тодруулах хийчихье. Одоо сэтгэл засал одоо Монголд маань харьцангуй шинэ одоо ийм салбар байна шүү дээ. Тэ сэтгэл зүйн салбар яг босод ингээд хэдэн зуун жилээр явсан газруудтай харьцуулах юм бол харьцангуй залуу гэж хэлж байна л та. Тэгэхээр бид нарт нэг ийм буруу ойлголт байна. За одоо сэтгэл зүйчдэр очиод тэгээд сэтгэл зүйч маань одоо сэтгэл засалч маань бидний сэтгэлийг засаад өгч юм шигээр боддог тий. А гэтэл тэр мэрэгчлэтнүүд бол бид нар зүгээр явах замыг зааж өгдөг. А за та одоо энэ замаар яваад үзвэл ямар вэ гэдэг замыг зааж өгдөг. А явагч нь бол заавал тухайн хүн өөрөө байдаг. Одоо өөрийнхөө одоо хоёр хөлөөр улаан зээр дээр одоо ингээл явах хэрэгтэй гэсэн. Тэрнээс биш одоо сэтгэл засалчтай үүрүүлээд нөгөө сэтгэл засалч маань бид нарыг одоо ямар нэгэн сэтгэлийн хамгаланд хүргэх юм шигээр одоо боддог. Би төлбөрөө төлцсөн юм чинь одоо ингээл миний сэтгэл хамглан болох хэрэгтэй, тайван болох хэрэгтэй гэж боддог. Гэтэл тэрийг хүн өөрөө хийх хэрэгтэй. Сэтгэл засал зөвхөн тэр хүнд ингээд арга замыг л одоо зааж өгдөг гэсэн. За тэгээд энэ сэтгэл зүйн тахим сургалтуудын одоо нэг ач холбогдол бол бараг л одоо сэтгэл засалчийн нэг цагийн төлбөрөөр одоо 35 хоногийн хөтөлбөр аваад тэр хүн одоо амьдралтаа бараг насан туршдаа хэрэгжүүлэх тэр одоо багцыг ингэж одоо өөр юм болгож авч ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэний ач холбогдлыг хүмүүс маань одоо харьцангуй ойлгож мэддэг болсон бас баярлж байна. За тэр сэтгэлийн өвдөлтийн хувьд мэдээж хэрэг одоо сэтгэлийн өвдөлтөө давж гарыг гэсэн янз бүрийн хэлбэрүүд байдгийн дотор одоо тэр өөрийгөө нөгөө нэг сөнөгч амьдралын цохилын хэлбэр шүү дээ тий өөрийнхөө махбодыг гимтээх амь насыг эгүүтэх
хурдлах одоо тэр янз бүрийн хэлбэрүүд байна тий. А чиний хэлснээр тэр дотор байгаа өвдөлтийг мартахын тулд одоо өөр өвдөлтийг сонгож яах гэсэн үг шүү дээ тий. Ямар амар өвдөлт байгаа нь мэдээж тодорхой боловч тэр өвдөлтийг мэдэрч байгаа хүн болгон өөрийнхөө бие махбодыг гэмтэхгүй байгаа шүү дээ. Амнасаа өгөх байгаа шүү дээ. Одоо хэцүү байгаа болохоор л тэр хүмүүс тэгжин а өнөөдөр бие гэмтэхгүй байгаа, амиа хорлох байгаа хүмүүс болвол арай хүмүүс амьдралаар амьдраад байна гэсэн үг. Ерөөсөө биш. Магадгүй зарим тохиолдолд бүр бидний одоо ойн савтайн багтгийн аргагүй хүмүүсийн хэцүү зовлонг бодсэд ингэж явж байгаа хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр зэрэг эн чинь зөвхөн бидний нөгөө хандлагад байгаа байхгүй. Одоо энийг бараг л одоо тэр төрөний тэр удмын хараал гэдэгт оруулж болно. Одоо тэр сүнөөгч амьдралын цохол тий өөрийгөө одоо амьдралыг бүх хэлбэрээр сүнөөх одоо янз бүрийн дондолтууд тий архитект гаж буруу замбраагүй амьдрал тий заавал одоо өөрийгөө таагүй үрдүнд аваачих ийм сонголтуудыг хийх гэдэг чинь бидний яг харцанд үзэл санаа байгаа зүйл. Тэрнээс биш одоо гаднаас ирээд тэрний өвчтөнд тэгчээсэ гэд нэг хүн харангуут тэр нь тийм юм болчихоо гэсэн. Ерөөсөө биш амьдралд хандах энэ хандлагыг л бид нөр хөвчтөд өвлүүлээд юм гэсэн. Амьдрал чинь уулаасаа тэр чигээрээ л өвтөлт шүү дээ тий. Янз бүрийн өвтөлт. Одоо билегцэн дээр өршл ярддаг шүү дээ. Урмал чинь одоо тэр өрнөөсөө соёолоод цэцгэлээд жимсэн гарах гэж одоо яаж өвтөж юм бид нар одоо ээжүүд бид нар хүртэл энэ үр хөвчтөнд сайхан боловч энэ үр хөвчтөд төрүүлэх гэж яаж өвтдөг үлээ тий. Тэгэхээр энэ өвдөлт гэдэг чинь зөвхөн муу зүйл биш. Энэ бол зүгээр стресс, хямрал гэдэг энэ зүйл болвол байг амьд организмын амьд байгалийн зүв тогтол энэ байх ёстой, заавал байх ёстой ийм зүйлс тийм. Тэгэхээр зэрэг энэ зүв тогтлыг эрүүлэр хүлээж авч чадахгүй, энэ нь одоо эмзэглэж ингэж явж яснаас одоо баг энэ өвдөлтийг дааж чадахгүй юм чинь би баг үхчихээ эсвэл одоо энийг мартагны гэдэг янз бүрийн юм хэрэглэх байдаг ч юм уу. Энэ бол нөгөө л эцэг гихээс одоо утмаас үх хөвгттэй дамжуулж байгаа одоо тэр амьдралд хандж байгаа хандлага нэгсэндээ ертөнцийн үзэл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ дээр бид нар маш нарийн заагалж ялгаж ингэж хандах хэвээр сургалтанд орж ирж байгаа хүмүүс ч гэсэн тэгдэг шүү дээ. Батвинга тийм ингээд хорвоо дээр цорын ганцаараа зовж байгаа юм шиг бие авч явдаг. Ганцаархнаа завгүй байгаа юм шиг, ганцаархнаа хүүхдтэй юм шиг ингэж яадаг тий. Бие авч явдаг. Одоо чинь зарим ээж нар ч надад би ингээд хүүхдтэй хараад айгүй завгүй байд 2-3 настай гэл ингээд хайгаа. Тэгэд хичээлээ хийж амжихгүй байна гэд бичгээд хажууд нь өөр нэг ээж тий 2 ихэрх хүүл хүүхдтэй ч юм уу эсвэл ойрхон насны 3-4 хүүхэдтэй дээрээс нь ажил хийдэг бүр ганц би зөндөө эмэгтэйчүүд орж ирдэг тий. Бас одоо юу гэх юм зарим тохиолдолд бидний бодлоор бол тун таагүй бидний баг амьдрч чадхааргүй нөхцөлд байгаа ээж нар ч гэсэн ингэж орж ирдэг. Тэгэхээр зэр энэ бол тухайн хүний харц гэдэг чинь бүхнийг шийтгэл зүйл байгаад байгаа байхгүй юу. За тэгэхэд одоо энэ бүхнийг би өөрчилж чадна. Би жаргах эрхтэй, амьдралыг би сайн сайхнаар төгсгөх бүрэн хүчин чадалтай. Тэгэд би дээд зэргийн амьдралыг үр хөвгттэй, тэр амьдралын хөрөнгийг өвлүүлэх хариуцлагатай. Тэргээч би хийж чадна. Үр хөвгттэй би дээд зэргийн одоо тийм эрүүл хандлага, эрүүл харц үзэл санааг би одоо өвлүүлнэ. Энэ бол миний удмын хамгийн том бэлэг гэж үзэж байгаа. Зөндөө алгын ээжүүд байгаа. Тэгэд та нартай бүгдээрээ би та нарыг хүсэж байгаа энэ бүх сайн сайхан бүхэн яг номын ёсоор бүтэх болтугай гэж өрөө. За тэгэд өнөөдөр надтай сайхан яриа өргнүүлсэн Батуянгатай баярлалаа. Тэгэд намайг бас маш олон удаа баярлуулсан Шавин минь гайхамшигтай өөрчлөлтүүдийг хийсэн, гайхамшигтай олдлуудаа бид нартай ингэж хуваалцдаг. Сүүлийн 2 одоо сургалтанд маш олон ээжд үнэхээр гэрэлт цамхаг болсон. Өөрийнхөө замналаар, өөрчлөлтөөр, хувьсгалаар тий. Тэгэд энэ бол бас сүлчийн даваа биш. Одоо чи түрүү хэлсэн тий ирээдүйд асар олон инээс өндөр ориглууд чиний ч өмнө миний ч өмнө ингээд сүндэрлж байгаа бид нар бүгдээрээ тэр ориглуудыг эзэмдэж чадна. За тэгээд бүгдээрээ одоо сэтгэлтэй хувьсгал хийх агуу хувьсгалч нар байх болтугай гэж өрөө. Баярлалаа. За подкаст сонсож байгаа бүх хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Баяр таа. За баяр таа.